Сайн байна уу? Танд саяны давтамж сургалтыг товч танилцуулъя. За, групп рүүгээ та бүртгүүлээд орсон бол хамгийн дээд хэсэгт байгаа группээ бүрэн ашиглах заавраас нь одоо группээ эхлээрэй. За, ер нь бол группийн guides буюу хөтөч цэсэн дээр ороход бүх хичээл мэдээллүүд эмх замбраатайгаар ингэж ангилагдаж хадгалагдсан байгаа. Таны хамгийн түрүүнд хийх зүйл бол өдөр нэгээс эхэлсэн үндсэн сахины давтамж гэсэн энэ хичээлийн таван одоо видео хичээл болон даалгаврыг хийж гүйцэтгэх байгаа. Энийг хийснээрээ та манифест хийх гэж юу юм бэ? Таталцлын хууль хэрхэн ажилладаг юм бэ гэдэг талаар маш тодорхой гүнзгий ойлголттой болж авна аа. Цаашлаад өөртөө итгэх итгэлээ нэмэгдүүлэх, өөрийгөө хайрлах, дотоод одоо мэдрэмжээ хөгжүүлэх төрөл бүрийн сорилууд бас бэлэн хадгалагдсан байгаа. Мөн дээрэс нь би өөрийнхөө сурсан мэдсэнийг хуваалцдаг, өөр хаана ч оруулаагүй live хичээл мэдээллүүдийг энэ групп дээр оруулаад ингээ хадгалсан байдаг учраас та нэгэн л группийн гишүүн болсон бол өөрийн тааваар, дураар тий аль болох бүгдийг нь ингээд сонирхоод, ашиглаад, сонсоод хэрэглээд авах боломжтой байдаг.